нэг асуудал шийддэг, энэ орн нутгаа мэддэг, энэ иргэцэн орчинд нэг хурдан оруулаад өгөөсэй. Энэ нэг авлиг хэл зарим нөхдүүд ярьж байгаа. Ой нийгэм юу гэсэн айдас орчлоо. Энэ арчилсан намын хитэн нөхдүүд орж ирсэн чинь ингээд цавчих гад. Алхмуудыг хийж ирсэн үгүй харин тэр үнэн. Одоо ч хийнэ. Хийх ёстой. Хуулийг чандан мөрдөж урагшаагаа алхаж энэ ард түмнийг амьдралын сайжруулахын тулд ухамсар А би улс төрийнхөө хуваарьч төрийн төшөөхийн хоёрдугаар хэлчихэж ирсэн. Энд нуухан надад байна. Ийм учраас бид нар хэдэн 10 жилийн дараа малчин байхгүй болох гэж шүү. А малчин байхгүй болох юм бол энэ төрийн буурхтын буруу болохоос. Тэр учраас мад аж ахуй бодлогын тухай асуудал дээр бүсгүй дайрыг яаж ажиллах ёстой гэдэг үдэгдлийн үзүүлэх юм дээр бид нар ажиллах ёстой байна гэдэг ийм сигнал өгсөн. Удаан юм чи. Маш их улс төрчихжээ. Маш их зүйлийг усгийн өнцгөөс нь харж уус өнцгөө болгож байгаа. Тассан тосоо өстөө гэж ажилласан юм уу? Энэ шинжлэх ухааны газар хэд хэдэн зүйлийг анхаарлаа хандуулж хийж гисэн. Хамгийн нэгдүгээр хийсэн зүйл. Үнэхээр өнөөдөр энэ бодлогоо ажлын заанд дахиад бүтэн 3 жил үргэлж. Бүтэн 3 жилийн турш бид нэг 3 сарынхаа хугацаар ажиллах шаардлага. Ардын яах гэж энэ ажилласан нам бол бусад ба эрсдүүд энэ бид ажиллах төрийн эрхийг өгсөн гэхээр энийг хийгээр өнгөрсөн 4 жилийн өгсөн хатгай халамжаас улбаалаад халамжийн бодлого нэг өдөр зогсоход цаана олон айл өрхөд хүндрэл үүссэн гэдэг би. Цаашдаа хүүхэд болон ахмад хөгжлийн бэрхшээлтэй иргэдэгэ. Үнэхээр амьдрал хандлуун бол тэр нөхцөлийг нэг төгөргийг үн цэнгүү болгож хүн зүгээр тараадгийг болиё гэж. Энэ хүмүүсээс бусад бүх хүмүүс энэ нөхцөл болцоог төр бодлогоор хийчих ёстой гэсэн бодлогон дээр юм чинь. Эний тулд харин ажлын байртай байх, их хүтээн байгуултыг байгуулах, жижиг дунд бизнесийг эрхлэх энэ бүх болцоог нь олгож ихийн төлөө 1000 төгрөгийг зүгээр авч яхад бидний амжиргааны төвшингийн үнцэн үнэнхүү хурдтай буурсан. Махны үн яаж өссөн? Гурлын үн яаж өссөн? Бензиний үн яаж өссөн? Дахиад татаж болохгүй л гэж ярьж байгаа. Одоо үнэ тоцолцуулах асуудал гарсан.